Юу вэ? Юу болчихсон юм бэ? Үгүй, харин гэрээс гарахдаа уруулаа нөгөө глоссууд гарсан байхгүй. Тэгсэн чинь модны цагаан юм ирээ шууд наалдчихдаг юм шүү дээ харин. Йоо. Ингэж наалдаад яах вэ? Чи юм хүний юм дуртай. За. Аа, сая найз нь чамайг хүлээж авахдаа юм идсэн. Чи өлсөж байгаа юу идэх юм? Үгүй, юм идэхгүй идэхгүй. Оо, яачихсан? Юм идсэн юм уу? Модны цагаан юм амруу ороод бүр цадчихлаа. Юу? Яахаараа? Тэр аймар сонин юм. Юу гэсэн үг юм? Яахаараа модны цагаан юм? Үгүй, эдгээр чинь л өөртөө ам руу орчоод ам чи яах. Йоо. За. За, тэгвэл юу вэ? Гаръя. Чамтай нэг буу халах хэдэн юм бэ? Үгүй, ярих юм байвал эндээ ярья. Хоёулаа болохгүй бол энэ цаймаа авч аваад ер нь эндээ л хамаг юм ярих юм а. Ярьж байгаа гарцан дээр шүү найз. Яаж чадах юм бэ? Яачихсан? Үгүй ээ, юу гэсэн үг, одоо ингээл гараал амаа ангах юм бол эдгээр чи оръё оръё гэдэг байхгүй юу? юу? Модны цагаан юм аа. Чи тийш яхаар энийг одоо туслаад Уучлаарай, уучлаарай..